Сүүлийн 4 жилийн хугацаанд засгийн газараас хэрэгжүүлсэн автсан орон сууцны бүтээн байгуулалтын талаарх дэлгэрэнгүй мэдээллийг орон нутгийн иргэд хүсч байлаа. 3 жилийн өмнөөс хэрэгжүүлж ирсэн 8% ипотекийн зээл өнөөдөр үр дүнгээ өгч шинээр 76 мянган төгрөг орон сууцтай болжээ. Үүний дагаад барилгын материалын үйлдвэрлэж эрчимтэй хөгжиж ирсэн бодит үнэ. Бүх 8% дугуудыг тавруу шилжүүлэх болцоо байхгүй учраас хамгийн эхлээд хөдөө орон нутгийн бодыг хамгийн эхлээд утаагаа бодыг гэдэг ийм сонголтын үсгийн үр дээсэн байна. Энэний бүх их үсэр бол 1 сарын 19-нд батлагдсан. Мөн Улаанбаатар хот болон суурин газруудад тулгундад үе утааны асуудлыг шийдвэрлэх ипотекийн зээлд хамрагдах шалгуур болдог тул нийгмийн даатгалын шимтгэл төлөлт нэмэгдэж илт тод болсон. Иргэдийн хоримтлттай болгосон зэрэг олон талын ач холбогдолтой учир бага хүүтэй ипотекийн зээл олголтыг төрсгөөс дэмжих нь ихээхэн чухал болохыг энэ үеэр тэмдэглэн хэлсэн юм а. Монгол Улсын инфляцийн түвшин буурсан дэх уялдуулын орон сууцны ипотекийн зээлийн хүүг 5% болгон бууруулахар засгийн газар шийдвэрсэн болохыг иргэдэд энэ үеэр их хурлын дараа танилцуулсан. Засгийн газар өнгөрсөн сарын 4-ний хуралдаанаар мөн малчин өрхөд хөрөнгө худалдан авах өрхийн иргэлийн зориулын зээлийн хүүг 40% бууруулах шийдвэр гаргасан. Сарын 2.5%-с 1.5% хүртэл жилийн 29.5% 18% болтол бууруулсан. Ингэснээр нийт 17,557 зэлийг сарын 1.5% хүүтэй болгож байгаа юм а.